Хэл мэдээллийн зөвлөс 4 дахь удаагийн сэтгүүл зүй ёс зүйн форумыг COVID-19 мэдээ хэрэг сэтгүүлчийн ёс зүй сэдвээр зохион байгууллаа. Форумд сэтгүүлч редакторууд салбарын эвсэл холбоод иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл зэрэг 80 гаруй зочд оролцсон хамтдаа асуудлыг хэлэлцэж гарч шийдлээ тодорхойллоо. Хэвлэл мэдээллийн үндэс нь мэрэгчлийн сэтгүүл зүйн өөрөөр ойлбол улам тад харагдсан. Сэтгүүл зүйн өөрөөр хэлбэл хуучин шийдэл гэдэг бол цаг тахал шиг аюултай юм байна. А харин үнэн бодит мэдээлэл гэдэг бол вакцин дугаар хүчтэй юм байна. Мэдээлэл олж авахд бол хүндрэлтэйсэн. Хосолтой хурц юм хүчтэй зэвсгийг гартаа барьж байгаа хүн. Мэдэх хэрэг цааш нь мэдүүлэх үүргээ бидэг бүгдээрээ ийлүүлцгээе гэж уриалж байна. Гинтийн халдварт өвчин цар тахлын дэгдэлтийн үед дэлхийн улс орнуудын алин ч бэлэн байсангүй. Гэсэн ч хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчид иргэний мэдэх хэрхийг хангах, хяналт тавих, хотч банкны үүргээ амаргүй нөхцөл байдалд биелүүллээ. Ковидын үед хэвлэл мэдээллийн салбарынхан өмнө тулгарч байгаагүй олон сорилттой нүр туллаа. Цаашлаад анхаарах олон сургамжийгч бидэнд өглөө. Сэтгүүлчид төр, иргэн, иргэний нийгмийн байгууллага гэсэн энэ одоо төлөөллүүд маань улс оронд ямарваа нэгэн онцгой цаг үе тулгарахад цугларч асуудлаа ярьдаг, ямар асуудал нь иргэдэд чухал байгаа, юун дээр бид нар төвлөрч явах ёстой юм гэдгийг хамтдаа хэлэлцэх, зөвшөөрөх ажил бид нарт байгаагүй нь өнөөдрийн одоо бас одоо үрдүн хор уршиг гарсан одоо сөрөг үрдүнгүүд гарсан энэ зүйлүүдээс бас харагдаж байна. Сэтгүүлчид бол ёс зүгээ бол ямар ч үед баримтлаж ажиллах ёстой юм аа. Энгийн үед ч энгийн бос одоо ялангуяа сая одоо 2 жилийн ковид цар тахлын юм онцгой нөхцөлд ч цаашид ч ямар ч одоо байгалийн бэрхшээл, гамшиг ямар ч нөхцөлд бол сэтгүүлч мэрэгжлийн ажиллагаа явуулахдаа ёс зүгээл баримтлах ёстой. Ёс зүйг баримтлах гэдэг юм тийм айхтар одоо юм хүнд юм биш. Тэр нь бол ерөөсөө маш энгийнээр бол одоо мэрэгжлийн ажиллагаа хийхдээ нявхур нямбай, судалгаатай, их сурвалж тодорхой, тийм ямар ч байсан одоо тийм дэгс судлаа, буруу мэдээлэл нийгэм түгэж болохгүй л гэсэн. Маш энгийнээр илэрхийлвэл иргэний үг хэлэх үзэл бодлыг илэрхийлэх үндсэн эрх хязгаарлагдаж, хэвлэн нийтлэх эрхч хумигдав. Мэдээллийн нэг урсгалтай болсноор зарим мэдээлэл нуун дарагдах, илүү дэлгэрэнгүй болоод цаг үеийн мэдээлэл авах нь багасв. Гэсэн ч хязгаарлалсан, хоригдсан нөхцөл байдалд сэтгүүлчид ажиллаж, мэдээллийг шуурхай, цаг алдалгүй хүргэсээр байв. Ажил хэрэгтэй холбоотой шүүмжлэлийг гүтгэлэг, доромжлол хэмээн дүрх, улмаар шүүх хүчний байгууллагад гомдол гаргаж шалгуулах, сэтгүүлчдэд айдас төгшөөр төрүүлэх, редакцийн санхүүгийн доктортой байдалд халдах үйлдэл ковидын үед ихээр гарч, хэл мэдээллийн байгууллагын хаалгыг хаах, сэтгүүлчдийн амыг үүдэх оролдлого ихээр гарч ирсэн юм. Тахал гараад энэ төрийн байгууллагууд өндөрчүүлсэн бэлэн байдал тогтоосонтой холбоотойгоор энэ байгууллагууд хаалгаа авцгаа тий, төрийн байноу, хувийн бичлэх нь байноу бүгд хаалгаа авц. Тэгэхээр нөгөө сэтгүүлчнэр яг тухайн хүн зөөмөр холбогдохгүй, эсвэл уцаар мэдээлэхгүй, эсвэл нөгөө энэ дэр тавилттай энэ дэр гарч мэдээлэхгүй бол өөрсдөө хаалгаан төгсч яг өөрсдөө хүссэн мэдээлэл авахд айгүй хүндрэлтэй болсон шүү дээ. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд орон нутгад бол мэдээллийг олж авахд бол нэг их сурвалжтай байсан. Одоо нэг талаараа бас олон их сурвалж гэдэг маань ямар чухал вэ гэдгийг бол харуулж өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо аймгийн онцгой комисс өөрөө шийдвэрээ танилцуулаад одоо тухайн албаныхан хүмүүс мэдээлэл өгдөг. Илүү одоо нэгтлэх ихээр цаг хугацааны хувьд боломжгүй. За мөн одоо маш олон хүмүүс их хүмүүс нас орж ирсэн. Өвчний одоо хүндрэлийн асуудлууд их байсан учраас тухайн их сурвалжууд маань одоо тухайн мэдээлэл өгөхөөс одоо цааргалах гэх юм уу те одоо их ажилтай байгаа учраас ийм асуудлууд бол гарч ирсэн. Дээрээс нэмээ төрийн байгууллагын зүгээс бас энэ асуудлыг улам дайжруулж хэвлэлийн эрхийг хязгаарлах орлогыг удаа дараалан хийж хэвлэл мэдээллийн байгууллагын редакцроо одоо та нар батлагдаагүй нотлогдоогүй мэдээллийг гаргасан тохиолдолд арга хэмжээ тооцсон шүү, комент хаан шүү гих зэргийн мэдээлэл өгдөг болсон. За тэгээд батлагдсан нотлогдоогүй мэдээлэл гэж яг юу юм бэ гэдэг нь зөвхөн эрүүл мэндийн яамны 11 цагийн мэдээ гэж хэлдэг. За бусад үед нь ямар ч одоо мэдээлэл өгөхөөс гүн татгалздаг, залхаар уцаа авдаггүй ерөөсөй тийм нөхцөл байдалтай байлаа л да. Засгийн газар маань хуулиар үнэн бодит мэдээллийг түгээх үүрэгтэй байтал энэ үүргээ хангалттай бийлүүлж чадаагүй. Яагаад вэ гэхээр иргэний торгож шийдэгсэн тохиолдолд харсчулж байна. Хоёрт гашуун сурамж гарсан тийм ээ.
мэдээллийн тэнцвэртэй байдал багхгүй ойлгомжгүй болмоос иргэн амьсаа алдсан тохиол гарсан. Тэгэхээр ерөөсөө л хэвлэмдээлийн байгууллага төрийн байгууллагууд хоорондын хамтын ажиллагаа энэ удаад бол орхигдчихлоо гэж. Үүний хохирогчд бол иргэд байлаа. Хамс төлөвч тутмын 3 нь өнөөдөр их сургуулийн дутагдал байсан гэдэгэ бол хэлж байна. За тэгэхээр их сургуулийн дутагдал байна гэдэг чинь иргэдэд олон талын тэнцвэртэй мэдээлэл хүрч чадахгүй. Зөвхөн нөгөө засгийн газараас өгж байгаа нэг чигийн мэдээлэл очих ийм боломж нээсэн. Харин нөгөө талаас хүний эрхийг дээдлэх, хувийн нууцыг хадгалах, ёс зүгээ баримтлах, баримтаа нэгтлэх зэрэг алдаа дутагдал сэтгүүлчд ихээр гарсан нь сэтгүүл зүйн нэр хүнд итгэл үнэмшлийг бууллаа. Энэ нь цаашлаад бидний онцгойлон анхаарах, хүндэж ярилцах асуудал болж байна. Анх тэр цочрол байсан үед хүн тусчгал юм бол өвчтг юм бэ? Тэгээд энэ нь маш хурдтай тархдаг юм байна гэдэг тэр ахсар их айдсыг бид нар төрийн байгууллагаас өгөөд өсөн учраас айсантай бид нар бол одоо тэр нөө өрсөн сэргийлт мэтэр ямар ч сэндүргүүгээр хүмүүсийн тэр явсан мөр, оцсон газар, оцсон буудал, дуусан караокегийн хүртэл ингэж олон нийт ирчиж ийм зүйлийг хийжсэн нь бол үнэхээр одоо бодоход бол үнэхээр ёс зүйгүй бөгөөд их хэвтер зүйл байсныг одоо бид нар ойлгож ухаараа цаашдаа бол ийм алдаагаа гаргаж болохгүй юм байна. Ийм том сургамж олчлоо. Тэгэхээр ингэдэг нөө альваа хүн алддаггүй хүн гэж байдаг учраас алдаан дээр сургалцаад цааш илүү сайн явах болгож одоо бодож байгаа. Иргэний одоо дээ хувийн мэдээл, гэр бүл, за явсан маршрутын мэдээл, за мөн адил Франц улсын иргэн тийм анхны тохиолдол байсан. Бүх мэдээлэл ингээд дэвэргээд хамтран мэдээлцсэн. За энэ дээр бол хэвлэл мэдээлэл хэрэгсэлж бэлэн байсангүй. Засгийн газрын зүгээс ч бэлэн байсангүй. Хүний хувийн мэдээллийг хүндэтгэсэнгүй, хамгаалсангүй. Хуулиар хүлээсэн үүргээ одоо биелүүлсэнгүй. Хандалтаа өгнөгээд бас улаарсан тал байгаа тийм. Тухайн хүний маршрутыг дэлгэдэг ч юм уу тийм. Анх тэр нөгөө анх утган гээд тэр нөгөө Францын иргэний асуудал дээр тэр анхны тэр нөгөө зөвөрлөгч ирсэн нөгөө халдвар текстрийн явсан маршрутыг дэлгэснээс хаваад бас олон энэ донд бас нөгөө тахалтай холбоогүй сэдвэр энэ олон энэ дээр явсан асуудлууд гарлаа. Яг үнийг хэлэхэд хууль эрх зүйн мэдлэг манай сэтгэл зүйн салбарт таар байна. Тэр таар байна. Бодлогын төвчөнд гаргаж ирж шүүмж хийх, бодлогын төвчөнд өөрчлөлт ярих төвчл байдал таар байна. Гэхдээ яг тогоонд ороо ажиллахад яг ингэ сэтгүүлчээр ажиллахад хүн болгоныг редакц болгоны яг тэр төвчөнд ажиллана гэдэг бас хэцүү байд юм аа. Бид нар хүний эрхийн мэдрэмжтэй байхыг энгийн үед ч гэсэн бид нар өөрсдөө сайн суулгаж авахгүй бол гинтийн юм онцгой нөхцөл байдал бид нар халтрах эрсдэл бол их өндөр байлаа. Захим орчиндх хуурамч нотлоогүй мэдээллийн урсгалаас мэрэгжлийн сэтгүүл зүй ялгарч тодрон гарч ирж байна. Энэ бол хариуцлагатай сэтгүүл зүйн үүрэг, инфодемик буюу мэдээллийн цар тахлын үед энгийн үеэс ч илүү онцгой чухал болохыг харууллаа. Гинтийн энэ сорилын үед бол хэвлэл мэдээллийн байгууллагууд сэтгүүлчд маань нийгэмд хүлээсэн үүргээ биелүүлэхийн төлөө бол хичээ ажилласан гэдгийг бол одоо онцолж дүгнэж хэлмээр байна. За нөгөө талаараа бол хэвлэл мэдээллийн байгууллагуудын хандлт бол бас ковидын үед бол нэмэгдсэн. Яг үүнээс юу дүгнэж болох вэ гэхээр иргэд бол харьцангуй баталгаатай их сурвалжийн мэдээллийг бас авах одоо дүгнэлт анализ бол хийгээд энэ талын мэдээлэлд бол илүү ач холбогдол өгдөг болсноо анзаарчихсан байна. Яг иргэдэд наалдстай энэ мэдээллэлдэр төрөөс жоохон таарах мэдээлэл өглөө сэтгүүлчид гэсэн ерөнхийдөө дамжуулсан болохоос энийг яаж орчуулж яаж нөгөө хүн хэрэгтэй мэдээлэл болох вэ яаж боловсруулт их үүдүүд дээр тутам ажиллах гэж харлаа. Мэдээлэл ил тод байдлын тухай хуулиар чинь дөрвөн зүйлийг одоо төрийн байгууллага албан тушаалт ил тод байдлыг зарласан тийм. Тэн дээр юу гэхээр үйл ажиллагааны болон хүний нөөц худалдаа авалт өөр юу байгаа л ингээд дөрвөн асуудлыг өрөөд. Гэтэл ерөөсөө энэ асуудал бол тодорч ажиллаж ирсэн үү? Энэ асуудал чинь хаалттай байснаар өнөөдөр хүний эрхийн зөрчил байгууллагын үйл ажиллагааны ил тод байдал алдагдсанаас хүний эрх болон зөрчил гараад улмаар дамжираад арилгын сэтэлтэл шүү дээ. Арилгын гэмт хэрхэн их үсэр болоод ингээд үди хөрсөн. Түр бидний өмнө үүрэг бүлэгч бид хэд өнөөдөр форум хийгээд иргэний нийгэмч бай, хэвлэл мэдээллийн салбарч бай форум хийгээд дотооддоо өөрсдийнхөө сайжруулах хэмээг өөрсдөө яриад өөрсдөө шийдээд явж байгаа нь энэ бол ахиц твшил сайн байгаа тий. Эндээс хизээч төрийн удирдлага, төрийн зохион байгуулалт, төрийн чиглүүлэг орж ирэх ёсгүй. Бүгдээрээ одоо ийм байхаа болох хэрэгтэй байна. Аль болохоор бид нар одоо юу гэдэг тий, ялангуяа сэтгүүлчд одоо сая хуульч хэлж байна. Хэдүүлээ бүгдээрээ одоо таллаасаа нийлж хагаад ямар нэгэн байдлаар энийг одоо ямар нэгэн байдлаар бид нар гаргаж ирж байгаа хэрэгтэй. Тэгэхгүй л бид нар яг нэг ийм заван тогоон дотор байцаар байгаад ер нь үлгээд
эвгүйчих гээд байгаа шүү. Яг ковидын үед яг илүү одоо сэтгүүлч яаж мэрэгжлийн түвшинд ажиллах вэ гэдэг асуудал илүү хүндөвдлөө. Өмнө нь бол одоо энэ тал дээр бас анхаардаггүй ч юм уу те ёс зүгээ баримтлах хэрэгтэй гэж бодож байгаа боловч одоо анхаардаггүй ч юм уу хандлага маань арай сул байсан болов уу гэж харагдаж байна. Яг цаашдаа бол зөвхөн ковид гихэлтгүй энэ дэлхий дээр байгаа байгалийн гамшигын асуудал, дайн, дажин, өвмэн, самун гэд олон асуудал дээр бид нар оролцоход ер нь бол одоо мэрэгжлийн түвшинд ажиллана гэдэг маань ямар чухал вэ гэдгийг л ойлгооч. Сар тахлын үед өнжид байсан сэтгүүл зүйн ёс зүйн форум энэ удаад COVID-19 мэдээ хэрэг сэтгүүлчийн ёс зүйн сэдвэр талуудын байр суурь сонсож ялангуяа залуу сэтгүүлчд үзэл бодлоо илэрхийлэн дуу хоолойгоо нэгтгэсэн юм. Дөрөвдүгээр удаагийн форумаар хэлэлцсэн сэдв агуулга, хөндөгдсөн асуудал, гарцыг тодорхойлсон шийдэл бүрт хэвлэл мэдээллийн зөвлөл анализ хийж дараах зөвлөмжийг гаргалаа.